За, сайн байна уу? За, кино минь кино. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Киног минь үзээд та нар ямар шиг төрөлттэй болов? Би өнөө өглөө нэг бус нэг сэрсэн чинь намайг өөрөгчгсөн. Одоо ар араас нь 3 4 үжээд 3 4 удаа вээлжинлэгж энэ одоо мэдэхгүй, одоо инээж байгаа ч хүн байна, магтаж байгаа ч хүн байна. Одоо баахан юм олж харсан гэж юм уу? Өөрийн өнгөрөлтийнхөө бас амьдралаа олж харсан гэж байгаа байна. Тэгвэл бас зарим нас юу лээ? Үнэтэй л гэж юм, одоо бүр бай янз олон юм байна. Одоо нь муулж байгаа ч бүр байхгүй. Бүр сайхан жаргажуулсан гоё үнэн боттой өстэй өнөр тэр нэг одоо өнгийн киноны худлаа хурамгаар тэгээд сайхан жошиди байна гэж хэлсэн. Тэр юм сонс аймар баярласан ч биш миний өөрийн өнгөрөөсөн үнэн боттой амьдрал. Тэгвэл бас нэг шогтой учир яасан бэ дээ. <laughs> Өнөөдөр нэг хүн над ариун хүн би ч уул ганцаархан миний хоёр мэддэг хоёроос солиор хулгайлсан. Өнөөдөр ариун солиор хулгайч бүр гараа ирсэн л чи өмөө тэр үе таны хоёроос тэр гүндийнэ өгөө тэр жам жастаг тэр нөө дөвсөн солиорыг хулгайлж өмөө манай хоёр өөрөө хоёр хулгайлаа яалаа гэж юм бод нөө хүүхэд нь чөмөөгөө асуудаг гэж юм. Өмөө чи тэр хулгай хийсэн чи усан жаргаа баашгүй. Өнөөдөр нэг ариун солиор хулгайлсан хулгайч бүр гараа ирсэн. Хөл чи нөө чи өнөө юм анди байна гэж жаргатай байна гэж бас нөө бүр энэ наснаа хүнд хөлдөг. Чи бүр кинон дээр байдаг байна уу маар хулгай хийсэн улсууд бүгдээрээс бүгдээрээ бүр ингээд дотор нь тийм нэг болоо явж ийн гэж шөө. Яа чи сонсоо аймаар баярласан. Чи үнэн гоё байна. Үнэн боттой. Манайс чинь тэр үед яг үнээ саагаад яг өстэй нэг өдрөөрөө хуруутай тоотойгоо ночолдоод хурууд хийгээд явж ирсэн шүү дээ. Тэгээд ариун ариун сайхан юм ирсэн. Тэгээс хөдөөний борогчуд аймаар сайхан жаргажуулах мөн ч мануси нэг адал биес маань тэгэхээр дүү нарт бас их сайхан үнэлт өгсөн байна. Тэгээ үнэтэйнээ хавиас авч хэлбэл одоо үнэтэй гэж юм усэлж шүү дээ. Тайлбар өгөх дургүй байна. Одоо яг тайлбар авнаа гэвэл яах юм бэ хоёо. Манай чинь оюун ухааны хүч ийм ариун дүүнрүүд одоо оюуны хүч гаргана гэдэг чинь амар хүч шүү. Өнөөр оюуны өмчин танд байна шүү дээ юм ба. Энэ бол одоо өнгийн улсуудын одоо зарим улсууд одоо нэг кино юм бол бас ийм фүжи хийгээ шууд авч байгаа юм чимээс жинхэнэ өөрийнхөө өнгөрөөсөн амьдралаа өөрийн буйаараа бод буяраа тоглоно, ийм ариун тоглогч одоо тэгвэл бүхий л хүмүүс тэгвэл энэ ариун удирдаач дүүнер энэ тэр чинь оюун ухаанаа гаргаж штеп юм а. Тэгэхээр чинь хүний оюун ухаан гэдэг юм нар энэ чинь бас их нандин шүү. Миний хувьд авч хэлбэл аймаар нандин одоо тэгэхээр өөрийн хүч хөдөлмөрөөр сонтгойвол таарна би ингэж бодож байна. Тэгэхээр чинь дахиад хөлөөл би хэлж өгье юм лава. Хойё. Хамгийн чухал учир. Яагаад юм бэ нөө? Чи үжүүн үчих хийхдээ үжихдээ үжээ бодож ивэл лам нэг юм ойлголт лаваад дийлнэ тийм ээ. Одоо миний нэг өрөөгийн улсууд ингээ ярьснаас үзвэл ариун хүн өнгөрснийхаа тэр нэг амьдралд орсон юм уу? Дотор нь бодох бах юм бодогдсон гэж юм. Тэгвэл ариун хүнд их жарга өгсөн гэж юм тийм ээ. Тэгэхээр үжих дуртай нь бол одоо чигд яриангүй үжээд бол үжөөдөш 10 хэдэн жос бараг их муухай хэрэлдэнд хүч хараа би ард дийлгүй шүү дээ. Тэгэхээр чинь бараг чирдэг гэсэн үг. Үжих дургүй нь үнэтэй гэж бодож байгаа юм. Бэ! Үдлэггүй тийм ээ хаяа. Таны чиний хүүдэнд жоос чинь чиний хүүдэнд байна. Алавдлахын чанар гэсэн байхгүй. Дуртай болаа үчих. Дургүй болаа байж. Ийм л амархан. Тийм үгүй юу? Миний хэлэх таарна уу? Таарж гин үү? Алга ташчих уу? За, баярлалаа. Та нар бас үдсэн улсад нөө кинон чид өөрөө вэлсэн бол над вэлснаар нэг яриад өгнө. Одоо би вэлсэн гэдэг нэг яруу сонсоод аймаар хөөрхий осолдлоо та нарын бүхний вэлүүлээд. Та нар өөрийнхөө бас нэг гашуу юм уу? Ямар танд ямар төрөлх өгсөн миний кинон чид нэг яриад өгнө. Би нэг нэгээр сайхан нэнд үжээд хараад авъя. Ямар хүнд нь ямар төрөлх өгсөн гэдгийг олж харъя гэж хүсэж байна. Тэгэхээр үжид дийлээгүй хүмүүс байвал би утсан номоор уншиж энэ утсан номерыг нөмөө тавсаар би өрөөнд чоохор явуулж өгье. Тэгсээр та нар шууд одоо үчих. 156 47 94 14 18 баяртай. Амжилт аз жаргал хүсье. <laughs>